Ихэрт юм гэнлээ. Манайх ээж нэртэй удагаас усан ачдаг байсан юм гэнлээ. Тэр удагаас тэмээ хүн хоёр хамт уудаг л байжлаа. Сүүлийн үе тэр худаг шуурганд булагдаад алга болсон. Ингээд би ээж худаг гэж нэг шүлэг бичсэн. Энэ шүлгийн ээж тэмэн адил говийн тэр малчин бүсгүй нарт зориулж байна. Тэ үртийн цагт юм гэлээ. Энгэр ус найлууд ээж нэртэй удагаас усан ачдаг байсан юм гэлээ. Энэ аршааныг уусан тэмээд эх орныхоо улс шиг эрх танхил өсдөгч байсан юм гэлээ. Дорнын талын энэ усан дээр Хог ширээ тэмээд домгийн шаргал жирэн шиг архайлсан хөлсн намттай усыг нь залгилж хүч тэнхээгээс илвэхдээ хөрөнгө болгон хэдэн хорглоо нь гадаг байсан. Хөх загийн илч дамж уулсан хөгж галын идэн уулсан тэр хорглыг ээж минь хормойлоод босход Худгийн асгар дээр нарасаж, ховнтэй гал дээр жиргал асгардаг байсан. Бүтэн нэг зун, босоо нар бодохтай инг бурнтаг бүсэлсэн ээж гурав. Худгийн аман дээр л бүртэлцдэг байсан. Буцах шивуу дуугаан унгаахад, Уул шиг тэмээд юм бөхн үүр хайчилж харагдсан ч Хөрхи ээж юм бараа харин ховоогосоо жижиг болдгоо Айтаа хөрхи Агшраа бүрдээж минь Амь насаан алдалан алдалан кимжээд Асралын дэнгэр тэмээд тань Амьд ашаан амсуусан юм байжээ. Ээж худагийн усаар манайхан хурдан атнайхаа сойлгыг тааруулж төрүүлдэг байсан. Ээж худагийн усаар манайхан холд мордох хүүхнийхаа зүсийг гойж алдаршидаг байсан. Морин жилтэй тэр худагт манайх малтыгаа хамт багтдаг байсан шүү. Тэнгэрийн унаанай умд дарах тэр аршааныг тэр жилийн улаан шуурх гинт бодож эхэлсэн. Дарь хангалж дайм буцлах шиг дэлхий хүртэл шуурган хагаж эхэлсэн. Гунн тэмээнэ үнэтэй. Говийн худгийн хайлсан онгоц гурван эрднэр хагсарч гунигтаа шатаж эхэлсэн. 33 говоо усал ядраа голом том мандаж хацраа ээж худагийн сүв татарч эхэлсэн их ховд хийтэн агаар чинэж 10 нүгэлд хутхан мөрдөр зогтрын зун зууралдан ботхон буйлаа зарцгав Буурлалтай минь буруу зүрийн шүлд дээр бурхнаан гуй дүүлсэн юм шиг дүнсэж эхэлсэн. Газрын улаан мэнг тэмээд гал зуу шуурганы алганд арчигдаж, гангийн улаан нар ганцны богшиг харлан шатахад ганцаар өнчих ээж худагаас Гашу амтахдах юм. Ээж минь өдөр болгон худагаан цаавал нэг эргэнэ. Элэг нь тадалдахта
Тоор, Тоор гэж өөрийгөө аргадан тэмээгээ үгэлэхэд үндэстэй бүхэн өндий, үртэй бүхэн эмзэгэлдэг. Өдөд адаг, ээж худгаас л өдөнчийг өнөрдөх юм аа. Тэмээ гэж таван хаанай хөлөг юм шүү. Тэнгэс гэтэд өөрөө нахвар явсан байдаг үү гэж. Тал шиг ам тайдхардаг аав минь хүртэд тохмийг нь өнөрдөж өдрийн цэрхийг тоолно. Харуусаа харамлаа гэж хараад юм уу хаан тэнгэрдээ сонсгоогүй. Хуурайлах салхи найд үүргэж хуйсханж нутгаа сайн үүгээгүй. Хувийн гадан ээж худгал харин даргар өвөртэй бөгөөд толгодын цаана буйлалтан байлээ гэж зүүтлэх болсон. Эртээ уртын цагт юм гэлээ. Ингэр ус найлууд ээж нэртэй худагаас усаан ачдаг байсан юм гэлээ. Энэ аршааныгэн үүсэн тэмээд их орнойхоо улс шиг эрхэд ангил өсдөгж байсан юм гэлээ.